Йоо, яг алуулах ч шүү дээ. Яа. Хоолыг өгсөн юм уу наатанда? Үгүй. Тэгвэл аргагүй шүү дээ. Наа чи гиз өлсгөр хүн зодоод байдаг байхгүй юу? Энэ одоо 50 хүрж байгаа шүү дээ. Тий. Амьдрал үзээгүй. Нялх өгчих ухаантай юм мэдв. Энд чи одоо авгаа байхгүй. Хүүхдээ байхгүй. Ингээл хар нялхаасаа сэргийн ангаар явсаар гал одоо бол сэргээс салааг байгаа. Ойлгосноо? Ойлгосон. Бити өсөг. Гизийн өсгөл аж хүн ална шүү. За. Юу гэж бодож байна? Чи одоо юм маа хийлээ чи. Ойдор бодох. Яа, хөгчөд ураа ичсэн шүү дээ. Энэ юу юм? Юу гэсэн үг, хөгчөө шүү дээ. Яагаад байгаа ши? Хөгчөө шүү дээ. Энэ юу юм? Захиа. Захиа. Захиаг ингэ зурж бичдэг юм уу? Та нар тийм аа. Манай нэг уншаад. Өөртөө уншихгүй юу? Энэ чи юуг нь уншдیں۔ Хоёр гар ингэ зураа хийсэн байна. Сайн байна уу? Мангар юм байна. Энэ зүрх нь ямар учиртай юм? Хайрт минь ээ. Энэ юу гэж байгаа юм? Чиний Хоёр хөх биш чинь инхээр сайн уу? Яана яана ийм бол. Нэр уншиж болж штэ. Чи наашраа. Энэ нэг хоёрын тоо зураад, уул зураад, лаа зурцсан маань юу юм? Хоёулаа Энэ жирэмсэн үг нь хүүхдтэй асуултын тэмдэг нь. Болвол яасан юм бэ? Яана яана. Чиний найз охин чинийг уншаад ойлгох уу? Чи ойлгож гин үү? Ойлгох л юм байна. Тэгвэл тэр бас ойлгох л байх. Ер нь хүмүүсийн амьдрал та нарт ямар хамаатай юм? Хоёр биендээ л болж байвал бид тэр болоо юм биш үү? За, тийм ээ тий. Хөш. Аа. Чи ингээ бидэнтэй ярихаар зүгээр яриад тах юм. Тэгээд Жавыг харгаа цаанаа нэг бадж байгаа юм шиг сони яриад тах бололтоо. яадгийн зүгээр зодуулж байгаа хаяа бадж ярьж байгаа зодуулсан тэр штэ. Гэхдээ бид нар л хэцүү юм биш үү ингээд? Зүгээрээ би төрөлхийн ингэж ярьдаг гэж хэлсэн. Яа. Яа. Яасан бэ? Яах вэ? Зодуулсан уу? Аа. Харъя. Маа. Май багтаад бэлэг өгч байгаа юм шиг. Наад чи харин чамд зогсож байгаа юм шиг ой. Аа? Хөөхөн шар шувуу шиг аа. Чав. Жав. Captain Jack, hey, oh, Captain Jack, bring me back to the railroad track, bring me back to the railroad track. Give me a bottle in my hand, give me a bottle in my hand. I wanna be a drunken man, I wanna be a drunken man. Left, right, left, left, right, left. Чи намайг анх удаа харж байгаа юу те? Чи намайг анх удаа харж байгаа юу? Үгүй. Чи яаж яриад байна вэ? Ингэж л ярьдаг шүү дээ. Чи базаад байна уу юу? Хой. Ном ху. Би 25 жил хайрт ажилласан. Чи дуурсан уу те? Чи зүгээр ярьж болохгүй байна уу те? Төрөлхийн юм. Оо, чи гясаад одоо зогсож байгаа. Намайг базаад аа? Би та нарын дарах гэж яваал чи яах самд орж байгаа юм байна. Батгаа бас. Зүрх мөдөө хүнийг айгүй олон унгаж байна. Энэ бол хүүхдийн цэцэрлэг биш. Би ч нэг юм анхаарал заяа. Чи нэг ч үг дуурахгүй ш. Зөвхөн миний асуултанд толгой дохиж хариулна, ойлгосноо? Энэ бол хүүхдийн цэцэрлэг биш. Энэ бол Монголын ардын айр юм. Энэ чиглэл ирчүүл түгэлт. Би 25 жил олон хавь ирчүүдтэй жаргал зовлонго аваацч. Уурлатаа нь удалж. Дуурлатаа нь дуулж. Жинхэнэ эр хүний амьдралаар 25 жил би амьдралаа. Яа. Жишээ зогс. Би энэ жасалцсан зогсоо тий. За, чи намайг командл та. За, харъя. Номхон. Тэгдэггүй мазаа. Жагсаалд ор. Ном ху. Би чамайг номхон гэдэг байгаа юм шүү. За. Энэ 25 жилийн дотор манай салаа хамгийн шилтгэл байсан. Энд дандаа шилдэг ирчүүд гардаг байсан. Харин та нар Энэ нэр хүндийг та нар унгаач. Би та нарыг хөргийн чихмэл тоглоом өгөө та нарыг тоглох уу те? Ха? Оо энэ үү те? Хоол идсэн үү? Идэв. Оо хоол идсэн. Тэгэд би юу ч идэгээ явж байгаа аа? Та нарынд хоол идэх гэж ирсэн юм уу? Та нарынд их орноо хамгаалах гэж ирсэн. Та нарынд гэрийн тэжээвэр хаашиг байх гэж ирээгүй. Наадгаа босох. Ядаргаа. Дахин дахин тонгоож боссоор цоо шингэчих юм. Зузаан гудастай болмоор юм байна. Саатлын гурван цэрэгт анхааруулъя. Наадлын цэргийг дүүрж хоолоогоо шахаж ярих юм бол сахилга сууна гэж мэдээрэй. Зүгээр үтсий надад зохихгүй юм байна уу? Нөхөр дарга. Илтгэж болох уу? Элдэг. Нойл орчоод ирэх үү? Чи орохгүй чи ор. Би юу? Уршаад галгаад гүгээд гүгээд. Ормооргүй байх чи оруулчих юм аа. Зүгээр төрөлхийн ингээ яриа сурцсан юм а дарга. Чи зүгээр нарийнхын яриад үстэй. Аа. Тэгээ цаад фонд нэг базаа байгаад байгаа байхгүй. Чи зөвүүн цэргээ. Дарга. Наад орчод ирлээ. Тэгээд Юу ч гардаггүй. яах вэ? Ээж чи эргэлтээр ирсэн байх шиг энэ дуудаж. Жагсаалда. За. Ном хүү баруун түширг алхаад маш гүгээд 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 Bring me back to the railroad гүгээд track. Railroad track. Give me a bottle in my hand. Give me a bottle in my Ээ миний хөө. Сайждаг хүүхэд тэр миний хөө. Ээж. Миний хөө. Сайн ээж. За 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 за. Юу вэ ээж? Ээж нь юу ах вэ? Ээж нь юу Юу ах? таш яагаад сурахгүй алгуулчихдээ миний ханиа төрлөө гэж хэлэл тэгэл таг хүний санаа зовоогоод. Гайгүй юу? За ээж нь наацхгүй те гайгүй миний хөө. Ээж нь үдэ хоол хийж За ирсэн. ямар хоолой? Бооц. Бууц. Ээжийн ханийн бууц. Йоо идээгөө яас удсан юм. Аа ямар гоё дотн танд өндөр вэ? Йоо. За байз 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 энийгээ зүгээ тэгээ сүлд нь олон талаа юм ярих гэж бас юм гоож. Эй сонин сайхан юу вэ наа? Ээж нь юу ах вэ миний хөө? Гайгүй юу? Өөр юу вэ? Ээж нь үдээс боорцог авчих. За баярлалаа. За. Миний хүүгийн ажил нь яаж Гөө ядаж яг чи. хэрэг сургууль мургуул. Дарга илтгэж болох уу? Яасаа? Таарч гэж үтсэн юм уу? Чанд ямар байгаа те? Агуул цэвэрчтэй. Тэ яасан? Зүгээр л. Эрэг. Цайгуу Цаавга гүүгээ. гүүгээ гүүгээ гүүгээ. Өөр сонин сайхан ээжээ. Өөр юу ах вэ? Миний хөө бити ингэж хүний хүүхдүүдэд хатуу хандж яа та. Ээж үнтэй энэ айр юм штэ. Илтгэх үү? Элдэг. Борч тарааж байгаа юм уу? Би ээжтэйгээ уулз асууж ирсэн. Эрэг. Гүүгээ. Гүүгээ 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 гүүгээ. За. Ээжийг үнсэж чичтэй. За үнсээ үнсээ ээж нэг үнсээ. Ээжээ. Миний хөө. А нэр цалин болсон. Өө за тэгсэн үү. За ашгүй ашгүй. За сэний юмнуудыг би ороод иднэ. Миний хүүгийн энэ цайлан одоо ээжийнх нь 2 сарын тэтгэврийн мөнгөтэй нийлээд яг нэг өрөө байр бүрэлдэж байгаа юм да миний хүү. Юу үлгэр шиг юм яриад байгаа юм ээж. Юу л шиг гэж энэ чинь миний хүү аз хэцтэй том болоо хүнтэй сууд юм байгаа зү. Юу шиг насан турш юм гэж одоо юу гэдэг вэ? Чүрцэн штэ. За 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 за. Тэгвэл ээжтэй миний хүү хизээ нэг хааны ижлийн бараа харуулах чинь да. Ээжээ. Хүүний бүсгүйтэй танилцсан. Бүсгүйтэй танилцсан. Тэг аятайхан дараахан хүүхэн би. За болж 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 болж. Хоёр хүүхэдтэй. Өө за. Хүүхдүүд бүр том болцсон доо эрэгтэй эмэгтэй хоёр. Өө тийм үү. Тий. Тэгээд өнөөдөр намайг хүүхдүүдтэйгээ танилцуулна гэсэн л дээ. За. Ашгүй ашгүй тэгвэл ээж яв. Та очиж яах гэдэг юм хаман балгаа ич штэ. За ээж Тэг дээр бүтээч хүүхдүүд та яаж мэдчих юм бэ чи? За за за. Тэгвэл ээжтэй дараа танилцуулна шүү За мэдв за үү? за. Ноо. За. Үси. Гүцтгэе. Ноо. Хүн. Эрэг. Гүцтгэе. Хот. За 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 за. За ээж нь юм бидээ байж ээжтэй хурд ирээр миний хөө. Эш. Муу ээж юм жил ирэх тусам жижиглээд байх юм да. Уур хүрээд чи өсөөд исэн юм биш үү? Орхи. Галтгоонд ажиллаж өлсчих гээд байгаа за. Өлсчих гээд байна уу? Гүү. Тэр үрцгийг аваад. Хуваач. Хоц. Болон сулгас. За сэтгэл санаа ямар байна? Давгүй хөө. Чи агж дуурахгүй шүү. Агж дуурах юм бол би чамайг халагдаа халагч чөлөө өгөхгүй заяа. Ойлгосноо? Ойлгосон. Чи чөлөө авахгүй юм байна л да. За наач дүүнраа ярих юм байна. Ахны хувийн чухал ажил гарлаа заа. Би өнөө шөнө явчаад маргааш өглөө хүрээд ирнэ. Дарга нараас бол наа байгаа гэж хэлж шүү заа. За тэгэл алдахгүй шүү. Тамхи аваад ирээрэй. Давраад агараа шүү. Чи зэвүүн зэрэг. Би ч юм 25 жил зал ирчүүлтэй ажилласан хүн шүү дээ. Хүнийг бас яагаад байгааг ханзааг мэднэ шүү. Айгуул чи надад тоглоом хийж ич магадгүй шүү. Үгүй. Гайгүй чамтай нэг тутаа ярина заа. Зэвүүн зэрэгээч. За дүүнэр итгэл алдахгүй шүү. За. Ах амьдрал шийдэх гэдэг би явна. Зүрх мотоонийг алж шарих юм байна л да энэ. Юу ядаргаатай юм аа. Яг жагчаг дараараа явахаар хизээ хаанаас жийчих вэ гэсэн. Хамаг хонгоны мах чангарчих юм аа нэрээс. Хүс гараад үнэхээр нэр дээр намайг яс зүгээр үж гиндүүлэл гэсэн бүр нууц тастангаа алдсан. Лог гээл ингээл явчихсан. Олон дахин хонгоны мах чангарна гэдэг чинь оцгор бөхстэй болох шинж. За дарга байхгүй юу хийх вэ? Харин юу? Муушдах уу? Тэгэл та. Тгийг чи 300 төгрөгийн өртөн шүү дээ. Мөнгө өгөлдөө. Магнагаас ав. Надад өгдөө. Аль өг. Чи надад 300 өгнө шүү дээ. 300 өг. Чи надад 300 өртөн шүү дээ. Дундаа ич. За. Captain Jack, hey-oh, Captain Jack, bring me back to the railroad track, bring me back to the railroad track. Give me a bottle in my hand, give me a bottle in my hand. I wanna be a drunken man, I wanna be a drunken man. Left, right, left, left, right, left. The military step, the military step. The Air Force rap, the Air Force rap. The 79. За ингээд хань ижилтэй болт юм байж тээ. Хүш. Хүчтэй ирэх цаг нь болчихъя. Яна. Хин бэ? Би. Сайн байна уу? Хүй. Чи нөө чачаачлаа. Ингэдэг өлөө гэж бодож байгаа тань. Йоо, суултаа ишээсөө. Чамаг ороод ирсэн чинь мог ирмэн бүр дүүрээд явчихлаа. Дүүрээ дээ. Тэ? Турх хэрэгтэй байна л да. Биш дээ, биш. Энэ герт чинь эр хүний орон зай дутчихсан байхгүй юу? Тэр утгаараа ирсэн юм уу? Би дүүрээ тэгэхээр нөгөө ингэж дүүрээ гэж ойлголоо. Яалаа гэж тэ. Юу, тэртээ дөрвөө ирж байгаа юм чинь гадаа юм хомчин байвал оруулчих тийм ээ? Байхгүй дээ, өөрийн гэсэн юмнууд аваад ирсэн л дээ. Юу, нийлүүлчих үү? Тэг тэг. За за. За аль би зайчлаадах юм. Ихтэй гал тогооны юмнууд байгаа дөө. Халбаг. Сэрээ. Ганц ганц юм тул байх юм байна шүү дээ. Аяг. За. Таваг. Гүцээ. За тийм дээ. Энд чи ганц би эр хүнд чи одоо өөр юу л хэрэгтэй вэ гэж тийм ээ? Юу, гал тогоондоо нийлүүлчих үү? Тэгээ. За. За. Би хоёр хүүхэдтэй хилцэн байгаа. За, за. Тийм чамааг ирнэ гэд мэдчихэж байгаа. Ирэх байх. Хөө. Чи тэ юу шавар олоо явчихва. Наа чи миний шавар. Өө, за яг. Би арчиж. Гү яалаа гэж. А би өөрөө цэрэг байсан болохоор сайхан арчиж л да. Гү чи юу гэж Өөрийнхөө шаврыг өөр арчиж. Үгүй эр хүнээр арч арч. Гү би өөр арч. Ингээ би өөр арч. Яах юм бэ? Бүш. Ээж юу хийж байгаа? Шал авчаад. Ямар сонирн байрлалтай шал арчаа. Тэг миний том охин сайлын сууж байна. Гү би өөр арч. Яах юм бэ? Бүш. Ой. Та юу хийгээд байгаа юм бэ? Үгүй харин шал арч. За ээжинд болчих. Би ажиллаа шиг цүлээ аваад хүрээд ирлээ. Хурдхан нөгөө танилцуулъя гэсэн хүнээ танилцуулчих. Яагаад гэвэл би яарад байна. Чи гадныхаа гудалтаа гэрт ороод ирсэн байх юм чи яагаад үүд гудлаа тайлж мэддэггүй юм бэ? Уучлаарай, манайхыг цэвэр цэцгэрээ ажиллаа. Ойлгосоо, би жоохон Зүгээр. Өөр өөрсөн гэсэн тусгай таавчтай байх. Тийм учраас миний таавчийг хөлөөн чихээд өмсчлөө штэ ээжээ. Одоо нэг л өмссөн чинь танд бэлгэчихье заа юу. За баярлалаа. Хүүшээ. Чи таавчиг карманда чихээд байна штэ. Аль ийшээ суугаад нэг аяг цай балга тайвшраад. За ямар ч байсан танилцчих гэж бодож байна. Баахан гутлаа барьж очиж гараа угаагаа гүйцтэй та. А за одоохон угаахад дороо угаач. Тэгээ штэ. Юм бол одоо хошуу амаа нийлүүлээ зогсчих хайшаа юм би ерөөсөө. Үгүй гар нь халаа. Аснаад шүү санаа. За салгая. Ээж. Та хоёр унтлагын өрөө рүү орно уу? Үгүй харин гар нь наалц. Нол өрөө ханаа тий. Тийм. Цааш гараа. Тэг. Тий над руугаа яв. Миний яг анх удаа орж ирээд тэгээ жоохон сандраа жоохон эвгүй л явах шиг Эвгүй юм аа, эвгүй. Эвгүй л юм байна. Аргагүй тийм ээ минь. Нөгөө нэг алтан сүх гэж нэг юм салан гэлсэн чи бон уур уцаар зүгээр. Йоо балраа. Хин бэ хин. Ээж хүн ирлээ. Үнси яли. За ээ хөрхидөө. Загч гин үү? Ястай хөөрхөн байж тээ миний үуч. Одоо тэр цэрэг мэрэгтэй байцсан байгаа үстэй. Байх ёстой газар л байлтай эн чинь. Ээж наадыг нь бити эхлүүлээд байгаа штэ хайшаа юм бэ зүгээр. Энэ одоо төрсөн юм байж айгүй тэлсэн юм шиг ярьсан. Үзээрэй аяж тавгаа чи явах гээд байгаа юм шиг. Сайн бариуч байхгүй. За яах вэ яах вэ? Хичээгээ яах юм бэ? За яли. Нөгөө ижийнхэн яриад идэг нөгөө хүн чи ирсэн шүү дээ. Ирсэн юм. Аа, ирсэн. За одоо танилцсан шүү дээ миний хүү. За. Аль энийг ав. Ус толгоогоо угаагаад гараад ир миний хүү заяа. Ийм чи ямар юм нугаад юм чи. Зохаа. Өө. Бочины дэдлийн татварыг мултатаа хийсэн усгоожод болдгоо. Тэр янзлуулахгүй. За зүгээр янзлал. Ээж. Өө. Миний нүүр гараа альчвараар хин нэг нүүр гараа арчсан байх юм. Урд нь зүгээр байранд бол байсан. Зарим нэг нь ногоо оцтой бас бичиж байгаа байлгүй те. Айгаа олон алчруу зэрэгцэд байхаар нь хамгийн ойрхоноос нь арчилсан юм. За яах вэ яах вэ зүгээр заяа. За ийшээ халаад суугаа сайхан тайвшир. За хүш. Миний хүү ирсэн шүү дээ. Оо за за. За энэ чинь эр хүмүүс байна да энэ чинь. Хоорондоо сайхан тайлбарсан юм. Тий зүгээр санаа зовох юм байхгүй. Битгий сандраарай. Зүгээр. За. Би уу татах юм. Миний хүү чинь цэрэг юм уу да? Аа. Би өөрөө офицер хүн л дээ. Аа. Чи бид хоёр хил амаа их амархан олцох юм шиг надад санагчлаа. Аа. Би ээжтэй чинь танилцаад нэг удаагүй л дээ. Гэхдээ бид хоёр богино хугацаанд сэтгэл санаагаа их сайхан ойлголцсон л доо. Миний хүү наашаа суугаач хэлээ. Аль нааш хүрээд ирэн сайхан ярилцъя, аа? Танилцъя. Үгүй цэрэг хүн байж юу ичим юм бэ чи чи. За цэрэгт очиж удаж гин үү? Удаж гин үү? Яаж н гайгүй юм. Даргадаалуулаад ажиллана. За тэгээ гайгүй болно доо. Үгүй чи над алчуур авчаа штэ чи хөөш. Юу маягтай юм. Үгүй. Нэгэнд харцсан юм чи ороод ирэх. Чи энд юу хийж байгаа вэ? Аавтайгаа уулзахгүй. Аав чинь хаана байгаа? Өөдөө сараа сууж. Би чиний аав биш. Одоо миний аав болно. Уучлаарай наад хаачихгүй. Юу? Миний ойлгосноор чи оргоод иржээ дээ. Аавтайгаа уулзахгүй. Би чамд чөлөө өгөөгүй баха. Одоо өгчих өхөө. Алчуурн дор юу хийж байгаа? Аавтайгаа нүүр тулж уулзөө. Юу ч сүрхий тулд юм дээ. За. Танилцгүй да. Бараг таних юм байна өө. Өө тийм үү. За энэ чи миний нөгөө хайртай хүү шүү дээ. Цэрэг юм байна шүү дээ. Э? Дарга юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Аа чи чөлөө аваад ирсэн үү те? Тэгсээ тэгс. Ардтайгаа уулзах чи манай дарга. Гүү явуулгүй яв гэдэг. Бараг хөөгөөд явуулсан. Бид хоёр армийн хүмүүс учраас бидэрт ярих юм их байна л да. Тэгэлгүй дээ тийм ээ. Нэрээ тийм шүү дээ. Сайхан суугаад ялц. Миний хүү суу. За одоохон хоол боллоо. За за. Чи миний итгэлийг алдлаа. Аваа идэх юм аа. Юу нэ чи? Би чи яах биш би чи дарах чи. Аваа баялаа. Чи яана гэж. Ээж. Аа тэгсэн үү. Тиймэрхүү юм болоо. Аа. Юу ярьж байгаа юм бэ? Цэргийн нууцоо. Өө за. Нууц юм бол одоо яри. Би байгаад явах. Босч айц. Аваа баялаа. Одоо энэ боо юм болж байгаа. Аваа баяж харна байхгүй цэргүүд байхгүй. Аваа. Та нар яана гинэ? Та нар миний итгэлийг алдлаа. Ээж. Аа тэгсэн үү. Тэгсээ. Аа. Таагүй. Яасан миний хөө? Оо цэргийн нууц ярьж байна өө. Өө за. Юу хоол болчлоо. За. Дээж амсаадах уу? Ээж. Өө. Найз нар ирж ийн гэж оруулчих уу? Тэгдэг миний хүү тэгэж дээ. За, нааш. Оо за. Идэл үсттэй. Харин эцгээ. Ууцгаа. Сайн идэж яваад манай автаа танилцсанаа. Автай. Аав нэг юм. Танилцлаа. Хоолой чин гартал танилцсан да. Манай аав гэж үн жикарны аав байгаа. Тийм үү? Танилцах уу? Танилцъя. Үнэн байз? Үнэ дуучих. Манай вадныхан. Яасан? Танилц. Яасан бэ? Хэр? Яв! Юу гэж юу юм? Ээж! Босоо! Бити бас. Босоо. Босоо. Очлоо, очлоо. Босоо. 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 Та нар шатан дээр юу хийж байгаа юм бэ? Оо буу халуул. Та нар одоо бусад чамар будаад үжиж байгаа балчмар одоо эн чинь. Ээж! За, Хурдан гараад ирээ. одоо хоол. Бити бас, бити бас. Хурдлаар ээж! Хурдлаар ээж! За. 1 2 1. Юу хийж байгаа юм бэ? Аа хүүхдүүдийг жоох юм зааж өгөөл. Мөлхөхтөө өвдөг тохоо шүү дээ. Аа. За, сайн уу миний хүүхдүүд? Сайн уу жохоо гэж. Сайн. За, аль. Таны бид ингээд дангуу. Дангуу. Сайн байна уу? Хүүшээ. Миний хүү чинь нүдэ яачаа вэ? Нүдүү? Аа. Нүдүү? Нүдүү? Аа нүдүү! Нэг хүн цөм тохиолоод. Үгүй тэгээд тэр чинь юунд нь баярлаад байти. За, энэ чинь миний хүүгийн найзууд. Аа сэргэлэн залуучууд байна. Аа, тийш дээ. Энэ ах цэргийн дарга хүн байна те. Тийш дээ миний хүү. Би ч гэсэн юм цэргийн дарга болохоосаа гэж дандаа боддоо шүү дээ. Аль нэг өмсөө үзье да. Зогч нэ жохоо гэж. Зогч гинөө, зогч гин. Та нэг өмсдөө. Наашаа хар та. Хоол идсэн үү? За, яах вэ? Би хүүхдүүдэд танилцаадах. Өө, тэгэж дээ эн чинь. Байлдаг чам зэрэг. Яасан? Яагач вэ? Жав. Сайн байна уу? Баяр магнэ. Баяр магнэ. Баяр магнэ. Яагаад байгаа юм бэ? За или би хоол аваад ирье. Үгүй ээж бид нар явлаа. Хөө юу гэж байгаа юм бэ? Йоо, нөгөө чөлөөний хугацаанаас хэтрэх юм бол сахилга суух аюултай л да. Тэгэхээр явсан дээр. Тий. Тийм хэцүү байд юм уу? Хэцүү. Бүх юм яс цагаараа байдаг болохоор. Очингууд дарах хэвээр алж өгөн шүү дээ. Тийм ээ. Одоо чамд гайг байхаа мань гурав яана. Биш одоо уг нь хоол идээд явсан Оо зүгээр цэргүүд орой хоол хангалттай идэж байгаа. Тэнд чинь айгүй сайн саддаг шүү дээ хоолндоо. Үгүй юм шиг байлээ шүү дээ. Зайз юу лээ эднэр чинь одоо 7 хоногийн 4 өдөрт нь манай шөнийн 2 цаг гэж хоол идчихээ 4 цагт нь гараа явдсан ш. Аха. Буруу газар буруу юм ярьж байна да ээж минь. Яг 2-4 цагийн хооронд захирагч нар нам унтсан байдаг юм л да. Тий. Харин тий яг тэгдэг гэж хэлээ. Тэгээд болоогүй наад бол чи надад их сайн штэ. Эрэхтэй биш штэ тийм ээ. Надаа чи нэг гурил будаа төмөс юу хээхээ авчирнаа бас. Одоо тэгээ тэрнээсээ өөрөө идэн дээ тийм ээ. Ээжтэй туслах чи зөв л дээ. За тэгээ бүгдээр айранд байгаа юм байна. Таарлах байлгүй дээ. Тий. Тааралдуу зөөлөн уулзаарэ. Баяртай найз яава. Ийм сайхан хүүхдүүдтэй шүү дээ. Ижээ. Өө. Яасан миний хөө? Нөгөө алтан сүг чинь шал сотуу ярьж байна. Одоо хүрээд ирнэ гэж таны үгэнд ордон таарлаад явуулчих заяа. Юу гэж байгаа юм чи? Хүсэлтэй байж байгаа шүү. Яаж байгаа юм? Би ирлээ. Өнөөдөр миний архинд орсны 5 жил. Тийм болгоо агсан тавьж тэмдэглэнэ. Би чамд хэлдэг үстэй чи ариг тар суугаа би хаад чи таарахгүй тохирохгүй гэж ярьдаг үстэй. Чи надаас сална гэж үү? Тасраад өгнө. Байж миний хөө. Ээж нь хойшоо. Надаас сална хэн бэ? Үгүй манайх нэг ийм хүүхдтэй маа. Тэгээд уг нь Зүгээрээ санаа зов. Жохон согтдул байж шүү дээ. харин тий уг нь салцсан байхгүй юу? Тэгээд салж өгөхгүй. Яадаг. Бензиний үн нэмэгдээд байгаа юм чинь би арх уухгүй яадаг. Ууслаар хатам байж. Одоо миний хөө явчих заа юу? Энэ юм бэ? Энэ ээжийнх нь найз байгаа миний хөө. За яах вэ? За дараа нь ирээд миний хөө. Би цэргийн үн зодож үзээгүй юм биш үү? Би байг юм болтгүй. Ээж ишээ ээж. Бай. Босоод ирдэ. Миний хөө болтгүй маань. Ээж бол жоохон согтсон байна. Одоо ороод амарчих заа юу. Хамаагүй согтуу бол болохгүй шүү дээ. Ойлгосноо? Би ороод хоёр өг сольчоо гараад ирсэн. Энд чи архины даруулга хийчмээр нөхрөө үгүй юу? Одоо амар за. Ойлгосноо? Яа, одоо юм яриад. Яасан? Оо хоёр өг сольчлаа. Уучлаарай хаа. Дахиж би ингэхгүй. Үгүй алтан сүхээ. Алтан сүхээ. Яаж байгаа юм бэ чи? Яаж байгаа? Буян болттой чи. Ер нь бидний хувийн амьдрал гадна дотны ногоор сувдтай бас пад байхгүй шүү. Хаш чимээг байгаа ч тээ. Юу? Нөгөө анх удаа уулзаал жоохон эвгүй байдалтай угтчихоо яаж? Зүгээр дээс би ойлгож байна. Жохон огцсон морж ирээд бас дасахгүй байх шиг байна л да. Явандаа тэгээ орж гараад болох байл юм дээ. Зөвөө зөв. Битээ санаа зов. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Юу юм бэ? Хороо орноо шинээр томилогдсон байцаагч байна. Танаа хэнийх гэдэг айлв. Аа за. Манайх уу? Жавхлангийнх гэдэг аль байна. Жавхлангийнх. Ам бол хэдв? 3-3. Ам бол 3. Энэ охин одоо танаа охин уу? Тийм ээ, энэ миний охин. Энэ хэнийг хин гэж явах уу? Жавхлангийн гэрэл цэцэг. Жавхлангийн гэрэл. Биш ээ. Жавын гэрэл цэцэг байна. Манайх чинь жавих гэдэг аль шүү дээ. Өө Жавын гэрэл цэцэг. Тий, жавих гэдэг аль. 3 гэсэн тий. Хөөе, байц. Жав нь ороод 4. Өө Ирэх хүнийг та нар хаяа ч гэсэн хайрлааж эрлэгт явчихаас өмнө ханийн жаргал эдлүүлээ. Эр нөхөр чинь үгүй бол гэрийн чин заа эзгүүр нь, эрдэмт хөвүүд нь үгүй бол төрийн чин заа эзгүүр нь, эр цэрэг чинь үгүй бол Эх орон чинь эзгүйр нь эрчүүдийг та нар хаяа ч гэсэн хайрлаач эрлэгт явчихаас өмнө ханийн жаргал эдлүүлээ.